Россияник. Вайт медиа хамтран талилуулж байна. Гол дүрд Владимир Машков, Евгений Миронов, Елена Лиадова нар тоглолоо. Дүрүүдэд Андрей Смоляков, Сергей Гармаш, Ирина Розанова, Чуплан Хаматова, Александр Дьяченко, Сергей Чанишвили, Владимир Гостюхин, Петр Мамонов нар тоглолоо. Үнс. Ерхий найруулагч Вадим Перельман, Тимур Вайнштайн. Кинозоходыг бичсэн Эдуард Багиров, Ринат Хайрулин, Дмитрий Новосьялов. Ерхий зурглаач Илья Демин. Өгжмин зохиолч Юрий Патеенко. Ерхий продюсер Тимур Вайнштайн. Наймдугаар анги. Үнс хочтой, он саяултай хэрэгтнийг баримтлах зорилготой. Дотоод эргийн яам, аюулаас хамгаалах газар. Зөвлөлтийн армийн хамтарсан ажиллагаан дээр тогтлоо. Бид алтны уурхайн дээрмийн хэрэг бас алга болсон хавтас тэргийг мөрдсөн гэдгийг та бүхэн мэдэх байх. Энэ мөрдлөгийн үр дүнгээс үзвэл үнсийг энэ хавьд ойр байгаа гэж үзэж байна. Өөрийнх байж болох юм. Алт угаагч юм уу? Эсвэл цэргийн офицер байж ч магадгүй. Тэр юу л бол? Бид эргэлдсэн байдлаар ажиллаа хийдгүй шүү. Сохраазанд найдаж болохгүй. Байгаа газрын яг мэдэх хэрэгтэй. Энэ тухай яаж баттай олж мэдэх юм? Бидэнд нууц зэвсэг бий. Тэндхийн гэмт хэргийн бүлэглэл туршуултаа болсон. Норхой гэж бий. Ухулгаач л да. Энэ норхой үнсийг дайнаас өмнө таньдаг байсан. Хараад Энж чадна гэд байгаа. Тэгэд үнсийг яаж таних юм? Наад норхогчин гараас нь хөдлөөд эхэлж хуарангар дараа нь уурхаа руу аваад явах уу? Үгүй дээ. Гараас нь хөдлөхгүй. Өөр арга олно. Игрантольвич. Игрантольвич. Юу? Та маргааш баяраа тэмдэглэх үү? Тийм ээ. Анги 10 жил яваа. Тэгвэл их том баяр болох нэ. Мэдээж. Шагнал гардуулна. Ээлж төс цолоор шагнуулна. Концерт болно. Энэ тохиолдлыг алдалгүй ашигладаг ч юм уу гэж бодлоо л доо. Алт угаагчдыг ойн баяр төрий. Тэднийг урамшуулах хэрэгтэй шүү дээ. Үйл ажиллагаа дуусгах төхөөрхөр хурдан шалмгаа ажилцгаая. Би ахлагчтай ярилцаад бүх алт угаагчдын гарын үсгийг зурулаад авъя. Тэгээд тайзан дээр норхойг байрлуулъя. Үнс норхойг харж хул яах вэ? Энэ дээр л таны тусламж хэрэгтэй байгаа юм. Норхойг бүх хүний нүднээс талд, гэхдээ бүх хүн харагдахаар газар нуух хэрэгтэй. Таны төлөвлөгөөг ойлголоо. Захар Игнатич. Харамсалтай нь манай клубт тим өрөө байхгүй л дээ. Хүлээгээрэй. Игорь Анатольевич. Арын өрөө биш дээ. Ямар арын өрөө? Тэнд хананд агааржуулах нүггүй. Очиж харъя. Хаанав? Явъя.
Энэ байл. Могүй шүү. Тайзны зүүн тал төгжимчдийг, зочдийг баруун талд нь зогсоох нь. Ширээнүүдийг сонхны ойролцоо. Хурал дээр өөр юу болох вэ? Өөр юм болохгүй. Командлагч мэдчилгээ хэлэн дараа нь шагнал гардуулаад орон хоол бүжиг. Та нар ярьж вэ? Бүсийн штабаас дуудсны нь мартчихсан байна. Петр зов уцагт орой гэхэд очсон байхгүй бол болохгүй. Юу гэж тогтсныг Ерминкогоос мэдчихье. Үгүй. Игр. Битгий явал да. Үнсийг барих ёстойг чи мэднэ. Чамаас гуй. Хүсвэл би дарга нартай ярий. Иштаб руу яриад асуудлыг шийдчих гэж болно. Зач. Би өөрөө дарга нартай ярьж хая. Явцгай. Хаша. Хот руу. Яг одоо юу? Тийм. Юунда яарав? Чи өөрөө л дэлгүүр орё гэд байсан биз дээ. Одоохон. Нэрэ номын сангаар дайрч болох уу? Дээрээс хойш номоо солиулмаар байсан юм. Бас шинэ кино гарсан гин лээ. Зала Говард сайхан кино байна гэсэн. Үзэх үү? Тэгье. Сайн байна. Ахиухныг авчихаарай. Чамд хослол авъя. Тэгье. Хэм бэ? Би байна. Хүлээгээрэй. Хаагур яваад ирэв. Галзуурч хаяа. Бодлогогүй хэлсэн үгийг хүлгэж аваад. Чамд зөгч байна. Баярлалаа. Зүгээрээ. Тэгээд шийдсэн үү? Зөвшөөрч байна. Парис, Марсель. Хүлээж бай.
нэг болзолтой. Ямар? Буцаж ирээд энийг үргэлж зүүн шүү. Тахарлаа. За тэгэд. Энэ мөчийг тэмдэглэх хэрэгт. Нэг тишээ явах уу? Хоолны гадрал биш бол кино үзэх үү? Үзлэгээ удаж. Кино үзвэл үзье. Дараагийн үзвэрт нь очие. Ороор. Бэрилла. Яагаад надад ийм их хувцас авч байгаа юм бэ? Би бүгдийг өмсөхгүй шүү дээ. Хослол зангаа авсан болж одоо л нэг хүн шиг хувцаслах нь. Хүн шиг хувцаслах болсон. Одоо ямар байна? Зарим гэдэх үү? Эди? Очоо зогсож бай. Над өгч. Авсан уу? Авсан. Метро завацыг хөрөх 2 тасалбар 12 цагийн тээвэр. Игран Талич, та удах уу? Мэдэхгүй байна. Маргарита Василевнад гинтийн билег барих гэсэн юм ойлгов уу? Сүүлийн хүн нь хэн бэ? Би, Нашрэ. Алло. Болох юм уу? Зүгээр бай. Эмэгтэй, та халуун усны газрыг хааж байгаа гэж сонссон уу? Нэрээ юу хийзээ? 2-7 хоногийн дараа гэсэн байхаа. Халуун усгүй яах болж байна. Одох. Хаачих нь вэ? Одохгүй. Над хоёрыг аваарай. Хэдвчээ тавиад гараа өрг. Яасан бэ дарга? Амдуураа тавьчтэй. Гараа харуул. Гараа. Яагав дэ? Энэ юу юм? Хулгайч. Олсон юм а би. Яг хэлтэс түргэж өгөх гээд явж үсэй. Зевсэгтэй явна. Энэ хэцүү дээ. Зөвлөлтийн арми офицерлүү зевсэглэж дайрна гэдэг. Би дайраагүй штэ. Чамд юу хэрэгтэй юм? Чи цагдаа юм уу? Нэрийг чинь харъя. Нэждан ус хэмээ явааныч. Очч нь юу? Очоо хэлээч. Зөөлөн. Уучлаарай зөөлнө. Намайг сайн сонсож бай. Лёва өвөгтэй болцох хэрэгтэй байна. Ойлгов уу? Лёва өвөг гэж багт мэдэхгүй. Хэлтс рүү явах уу? Лёва өвөг танихгүй. Зүгээр зүгээр зүгээр. Олох гээд хичээ. Хайгад байвал олд нь штт. Орой 6 цагт энд хүлээж бай. Үнэмлэх олд чинь надад үлдэн. Ойлгов уу? За, юу гэж хэлэх вэ? Үн суулцахыг хүсэж байна гээрэ. Мартав. Махтва. Искем аавы. За, одоохон халбагд атхая. Хүлээгээрэй. Бай. За, байц. Хаана байна? Эмэгтэй энийг унгаагүй биз? Баярлалаа. Танд маш их баярлалаа. Зүгээр дээ. Чи идэхгүй дээ. Өнөөдөр Куприановтай уулзсан гэж байснаа мартчихж. Ням гарахтуу. Ням гарахтуу уулзъя гэсэн юм аа. Хинч саад болохгүй гэд. Май аваарай. Баярлаа. Баярлаа. Баяртай. Явж болох уу? Тэгвэл... Тэгвэл би Васетэй хамт Номисоо орж номоо гэе. Сайн байна. Номисоо орё гэдээ байсан шүү дээ. Би 6 хагас гэж ирэхгүй бол гэрлүүгээ яваарай. Би өөрөө яваад очно. Заримга. Номисоо орё Васе. Чамд кино таалагдав уу? Таалагдлаа. Хавар болсон нь түүнд хамаагүй. Харин энэ дуу хинт ч хэрэггүй. Орловыг тайзан дээр дуулахыг сонсох юмсан. Ленинград ойрхон шүүд. Очих уу?
Би чамд хайртай юм шиг байна. Вася, намайг нь хүлээж байх уу? Хүлээе, Маргарита явсан юм аа. Легчид үлэрч хэв? Хуучин танилээ харлаа. Хэнийг? Хүлээж угаарай. Найз бүсгүй чинь үү? Юу, ямар найзсгүй. Хурандаа битрав ихнэр. Яах гээв? Энд тавьчих, өөр нам хараадах. Рита. Хуучин гэрэл цамхагийн хажууд хүлээж байгаа. Мэ, зөөлнө. Нөгөө олж? Олжийг өөр хүн олсон. Маргарита өсөл өнөө юу болсон бэ? Энүүгээр нэг хүн явсан. Гэрлүү явъя Вася. Бүсгүй, бүсгүй, намаа мартчихлаа. Маш өгчхөө. Ариаба.
Үнсэ, гараа өрөг. Цаашаар. За бойлдоо би цэвэрхэ. Та нар бүгдэл цэвэрхэн шүү дээ. Алив. Хаан сухов. Ийшээ тухал. Хөдөл. Рэй байтах яваарай. Би завар явж чаддаггүй юм шиг. Аваарай. Сайхан юм. Жинхэнэ дарга шиг харагдаж байна. Хараад сурч ав хэрэг ба. Нийтийн сан гүрвэл чамайг хорон дарга болгодөг юм байна. Эсвэл шавгар болно. Яах гэж ирээв? Нийтийн санг авчирсан. Үгүй, яваагүй. Савра өрөг. Тамхилж болох уу? Ямар бүдүүлэг болох энэ хар боо. Бие тоочгоч. Бидний хорогдож байгаа хоогоор энэ мухаг нийтийн санг үрчгсэн шүү. Санг би аваагүй. Левав, гэхдээ бас гар хоосон юу гэж ирэх вэ? За хүн гой. Манай нийтийн сан хайцсан бэ гэдгийг нэг хэлээд хэч. Босоо явдлыг л ирээ. Надад нуугаад байх юм алга. Өрөөнд би ганцаараа явах ёстой байсан. Шүүлц батлна. Гэхдээ савдаг сандруу хоёр зайрамгний мөнгө олох хооронд миний өрөөнд дахиад нэг тасалбар тасалчихдаг юм байна. Тэгээд Калининагийн зогсоол дээр Цэргий Ахмад Петров суусан. Эхэндээ би их сандарсан. Явандаа тайвшираад хартал зүгээр зорчиж байж тэр шөнө сандруу савдаг хоёр өрөөнд ирээд гараа дээр ярих юм байна гэд дуудсан юм. Гараад очтол хутга барьсан сандруу угтлаа. Нийтийн санг өггээд булаах гэж оролдсон юм. Би ч мөчөөгөө өгөхгүйгээд зуураад авсан. Гэтэл савдаг ард агз руу тоншаал авсан. Тэрнээс хойш үуч санахгүй байгаа юм. Тэгэл би эмнэлэгт хагархаа чинэрч өвдсөн толгойтойс ирсэн. Эмч таныг галт тэргэнд Цэргийн хувцастай ухаангүй хэвдэж байхад олсон. Аз болж та бичиг баримттайгаа явж авч Аханд Петров гэдэг юм да. Болоог вэ? Эхнэртэй таныг амьд байгаад баяртай байгаа удахгүй ирнэ гэсэн. Би эмнэлгээс яаж орох вэ гэж их бодсон. Тэндээс оргож амжаагүй байхад ардын дотоод хэргийн комиссар ирээд намайг Ахмад Петров гэд авч явж байцаасан юм. Худлаа ярьж байна. Савдаг шудраг хулгайч байсан. Хизээч өөрийнхнөөс урвахгүй. За зохиолч юм ээ. Чамд итгэх хүн алга да. Яах гэж бидэн дээр ирсэн юм. Сангийн мөнгөний оронд алт өгөх юм уу? Алт угаагчдын олсыг чи хурааж байгаа үсттэй. Би биш. Тэгээд хэн гэж? Биднийг ойлгоорой. Хэн нэгэн хурааж байгаа. Ямар чамаас өөр үнс байх биш. Яг тийм л яваав. Намайг дүрм товцсараа милаасан офицер хоёр дахь үнс алтыг хурааж байгаа гэж бодоод байна. Бас санг авсан байх. Энэ ёстой сайхан гурч байна. Тийм гэж бодё. Биднээс юу хүсэв? Хуулийнхын төлөвлөгөө гаргасан.
үнсийг хэрхэн илрүүлэх тухай тэдний дунд бие гэж сэрдэж байгаа. Та нар дунд харах бие. Ноорхой цагдаа нартай хувилц. Маргааш нийтийн хурлын үеэр Ноорхойг манай хилтэс таваачиж үнсийг таниулна. Сахал ургуулсан ч чамаа гээд таньчихна. Тэх гээд байна. Наадах чинь худлаа яриад байна шүү дээ. Гол цэлээ давг. Та зөвшөөрвөл энэ гол руу аваад чолоотчихъя. Няй гэхдээ. Зөвшөөрч байна. Цааш нь харуул. Гэхдээ эхэлж андаар нь мөчлөөрэ. Алт нийтийн санг хаана хадгалж байгааг нь хэлвэл. За за хүсвэл намайг харуулт. Угаасаа өнөө маргааш ялгаа алга. Ноорхоо очиод намайг илчлэхээс л хойш. Гэхдээ би байхгүй бол та нийтийн сан алт хоёр яасан болохыг олж чадахгүй шүү. Миний хочиг ашигласан офицер таны хамар дор явж байгаа. Зөвхөн би л тэрний царайг мэднэ. Хүлээж бай хамууда. Үнэн хэлж бай чи магадгүй. Хүссэн үедээ энийг тонилгож болно. Нэр нь хэн хаан амьдрдгийг бид мэдчихлээ. Үхснээс илүү амьдараа бидэнд ашигтай. Бас Ноорхойгийн учрыг олох хэрэгтэй. Яасан дээр өвшөлт. Хэлдгээ хэлж гисэн. Далаарав шийд. Одоохондо явж болно. Нийтийн санг яаж төлөөлөх тухай хурлдэй. Ява, ява, явж зугаал. Энд ч сайхан юм а. Энд л ажиллах юмсан. Тэнд яг л уурхаан замар мацаж байгаа юм шиг. Дээрэмчдэг олсноо? Олноо. Надад тушаал ирсэн. Олборлсон алтаа энд ойрхон байдаг цэргийн ангид хураалгана. Хаана байдаг нь мэдэхүү? Хажуухан дуугаа. Зөвхөн бидэн таматам уу, бүх уурхаанууд таматам уу? Үгүй ээ, бүгд эдэн. Тэх цаганч болсон л доо. Хамгаалагч тавьж өгөн. Сайхан, тэд нар байгуулагдсны 10 жилийн ойгоо тэмдэглэн. Шагнал, баярын бичиг гардуулж баярлах байх. Бүх уурхай ихнийг урьхаар заавал очих ёстой. Бүгд гэдэг чинь уурхайгаа өрхөд явах юм уу? Харуулууд очихгүй, харин уурхайн ажилчид, дарга нарын нэрс бүгд бүртгэлтэй байгаа. Ойлгож байгаа биз дээ? Ойлголоо. За за гутраад яах вэ? Хөгжим бүжигтэй. Цагийг сайхан өнгөрөнө. За яаж байна? Дээрдгүү. Сайн байна. Өнөөдөр гадуур гаралгүй гэртээ амрах байж тээ. Би юу лээ? Берт. Игрэг амьсгал хураахыг өөрийн нүдээр харсан уу? Тийм ээ. Энэ чамд хэлсэн биз дээ. Яагаад энэ тухай асуув? Хар дараад.
явуулгүй болохгүй нэ. Сайхан амраад ава. Оо. Чамаг хайж байла. Сайн уу? Яхар болов. Бүх юм тохирсноро хүмүүст хэлсэн орой клубт уулзна. Зэ. Агааржуулах нүг бүгд үлээ. Би ч бүх асуудлаа чин там болгосон. Уурхан ахлахтай уулзаад бүх алтугаагчдыг ирүүлнэ гэж ярилаа. Өвдсөн чөлөөтэй хүн байхгүй. Яг л хүүхд шиг сандарч байна. Чи юундаа сандарх вэ? Нэг тойроодхой. Марцснаас маргаашнаас эхлээд уурхануудын олборлсон алтаа танай ангидэр хадгалагдана. Юу гэнэ? Яагаад? Надад санал асуудаг хүн байхаа болжээ. Надаас асууд юм уу? Дээрээс даргын хилснийг л дамжуулж байна. Би ч гэсэн тушаал бага хүн, цухалдаад яах вэ? Ингэс нь илүү найдвартай. Төлөвлөгөө бүтвэл тэг хэрэг гүйж байж мэднэ. Тэгвэл сайн л бай. Петришев, Петришев. Энэ сард 3 дахь удаага орглоо. Тэгэхээр би чамайг суллаж байна. Баярлаа. Баярлаа нөхөр хорондоо. Баярлаа гээ. Петришев. Ангиас яаж оргоод байгаа юм бэ? Хэлчихээ би бариад өгчихгүй. Дахианы байранд нэг самбар байгаа л. Ойлгомжтой. Явж болно. Дахианы байранд. Баярлалаа нөхөр хорондоо. Номхон. Явахыг зөвшөөрнө үү? Одоо явж болно. Мэдлээ. Харих юм уу? Энд их олон хүн байна. Хагааргүй. Толгооч нь дахиад өвдөд их хэлбэлээ. Би зүгээрээ ганцаараа үлдмэргүй байна. Анги чирэгтэй. Тавиурын шургуулга дотор ховцооны цаас хадгаламжийн дэвтрээ хийчихсэн шүү. Яагаад?
Ямар ажил дээр хадгалалттай нь биш. Тэр чинь би төрийн хадгаламж манай гэрэлт байх ёстой. Денисис ирсэн захилт байгаа. Дотор ойронд байсан Денисийг санаж байна уу? Санаж байна. Люба тэр хоёр Ленинградд амьдарч байгаа. Нийтийн байранд хоёр өрөө байртай гэсэн. Хаягийн доктор дээр байгаа шүү. Яагаад энийг хэлээд байгаа юм бэ? Би ч гэсэн хард хараад байна. Юу вэ? Хаягийн тогтоох юм байна. Нөгөө офицерууд. Хархи. Нөгөө офицерууд. Сайн байна уу, нэтэж дээр маануу? Сайн байна уу? Сайн байна уу? Сайн уу? Найз өгтөд ярих зүйл байгаа л байлгүй. Би түр явчихад ирье. Тэм хэллээ. Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Маргарита Васильевна, Игрантал юу гэж хаачаа? Тамхилах гээд гарсан. Яаж вэ? Хоцорч байна. 5 орчим минутаар. Эхэлж явах юм уу? Тохирсон мэт. Төлөвлөгөөний дагуу ирэхээр нь эхэлнэ. Хүлээж бай. Захар эвгүй юм да. Хүмүүс ирчихэд хүлээгээд байна шүү дээ. Би эхлүүл. Хүлээж бай. Өрөө дэрнэ. Нөгөө хошууча. Аваад ирлээ. Заад хүрээ идэрлээ. Алив. Баяраа эхлүүл. Гар. Нөхдөө. Манай ангийн захирагч зөвлөлтийн армийн хурандаа Игорь Анатольевич Петров үг хэлэх гэж байна. Нөхөд офицерууд, тэдний хань гэр бүл хүндэт зочдоо. Одоогоос 10 жилийн өмнө Батлан хамгаалахын комиссарын тушаалаар манай ангийг байгуулсан билээ. Бид өнөөдөр энэ ангийн үүх түүхийг бүтээсэн хүмүүсийг дурсаж хүндэтгэх гэж цуглаад байна. Тэд зөвхөн үг хэлээр биш, үйл хэрэгээрээ энэ алдрын замыг туулсан. Хүндэт нөхдөө, Ленинградын цэргийн тойргийн удирдлагын зүгээс анги нэгтгэлийн ойн баярын мэндийг хүргэж байна. Энэ баярын үдшилтэд бид өөрсдийн хөрш алтны уурхайн ажилчдыг зүгээрчник ураагүй юм шүү. Зэвсэгт хүчин ажилчин анги эх орны дайны үед нэг зоригтой байсан билээ. Нам зөвлөлтийн ард төмнийг тэргүүн шугамд амбие хайрлалгүй тулалдгээд явуулахаас гадна ард талын нүсэрх ажилд дайчилсан.
ард талгүй айрам гэж байдгүй. Цэрэг ирсэн ажилчин анги хамгаална гэдгийг ажилчин анги мэддэг болохоор шөн бүр 50 амглан нойрсож болно. Маш олон хүн өнөөгийн амглан тайван цаг гэрэлт ирээдүйг авчрах гэж амнасаа золиослсон билээ. Тэдний хүндэтгэж нэг хором дуугүй бай. Баярлалаа. Өнгөрсөн 10 жилд бид маш их ололт амжилтанд хүрч чадсан. Манай агуу удирдагч багш Нөхөр Сталины удирдлага дор бид шаргуу хөдөлмөрлөж бас цэрэг дайны урлагийг улам сайжруулсаар байна. Өнөөдөр бид энд үйлдвэрийн тэргүүний ажилчид цэрэг улс төрийн бэлтгэлээ онц төгсөгчдийг хүндэтгэхээр цугс юм аа. Хүндэт нөхдөө. Шагнал гардуулахын өмнө хундаг өргөхийг санал болгож байна. Манай алдарт улаан армийн төлөө. Бүжгэлцгээе. Өгжм. Таныг урьж болох уу? Наймдугаар анги төгсөв. Монголын үндэсний олон нийтийн телевизийн кино албаа 2019 он. Жизнь одна. Замело не разглядеть, где пути. Выпадало выбирать мне по совести. Я сегодня здесь с тобой жил и пел. Во сто крат твоя любовь прочих всех постылых дел. Кому грел, кому светил, кому бы светел. Знает, как огнем горе, только пепел. Кому грел, кому светил, был бы светел. Знает, как огнем горе. Пепел, пепел.